сургалтын тохиолцооны чанар муу байгаа. Хүүхд залуучууд маань Монгол хүн болт төлөвшөж гарч ирж бас энэ чадахгүй байгаа гэдэгтэй ард иргэд болон улс төрчид ер нь юу гэдэг энэ төрийн өндөр албан тушаалтнууд бүгд одоо санал нэгдэж байгаа. Тэгэхээр одоо сая чин зэрэг гүшүү хэлж байна. Үнэхээр энэ салбарын өмнө тулгамдж байгаа зөвхөн санхүүгээ л яриад зовлонгоо л ярьж явж ирэх юм аа. Энэ салбарыг хүртээмжтэй, чанартай, иргэдэд өгөөжтэй болгож болох үрдөнтэй болох талаас нь бид нар ийм л юм шийдчүүлэх болох гэж байна гэдэг өөрсдийнхөө яг одоо тогтолцоон дээр ажилла ярьж орж ирэхгүй маа гэдэгтэй бол санал нэг байна. Нөгөө төр тогтмоо гэж хэлж байна. Хуулиас бол боловсролын салбарын хүртээмж муудаад байгаа юм биш ээ. Тэгэхээр боловсролын салбарын хүртээмж үнэхээр ард иргэдэд бас зохицуулахын хүрэхгүй байна гэдгийг энэ тухайн салбарын яг одоо яг сайдуд өөрчлөгдөд явж байгаа. А гэтэл яг бодлого барьж тэр салбарт ажиллаж байгаа тэр яаманд ажиллаж байгаа нөгөө салбарын бодлого барьж байгаа мэрэгчлүүд байна өнөөдөр энэ хичнээн жил ажиллахтаа яхаараа зэрэг ин тэдний чадваргүй байгаа. Тэдний ажилдаа яг үнэхээр энэ тодорхой системтэй ажиллаж чадахгүй байгаа тал энэ тодорхой үр дүн харагдаад байна шүү дээ гэдгийг бас хэлмээр байна. Ер нь бол хүүхдүүд маань ерөнхий боловсролын сургуульд би 1-р ангиасаа эхлээд би дандаа онц сураад байх юм бол 12 дугаар ингээд төгсөөд би мөнгөтэйчээ мөнгөгүйчээ би дээд боловсрол эзэмших боломжтой бүрдэн шүү дээ гэсэн ийм зоригтой тэмүүлэлтэй сурах ийм зоригтой болох нөхцөлийг яаж үрдүүлэх юм бэ? Улсын ихтэй сургуулиуд яа харахгүй одоо ерөнхий боловсролын сургууль төгсөж байгаа нэг тодорхой одоо юу гэдэг нөгөө шугамнаас дээгүүр байгаа хүүхдүүд үн төлбөргүй сурдаг энэ тогтолцоог бий болгож яагаад болдгүй юм бэ? Хангалттай их одоо төлбөр авч байгаа шүү дээ. А тэгсэн мөртөө тодорхой нэг 10 жилийн одоо ерөнхий боловсролын сургууль төгсөж байгаа тодорхой нэг шугамнаас дээгүүр тийм хэмжээнд одоо орсон хүүхдүүдийг Улсын ихтэй сургуульд үн төлбөргүй сургуудаг энэ тогтолцоог бий болгохгүй бол хөөрхий 10 жилийн хүүхдүүд маань ерөөсөө одоо ямар ойлголттой болсон бэ гэхээр өө би онц сураад нэмэргүй мөнгөгүй бол ихтэй сургуульд угаасаа орж чаддаггүй маа гэсэн ийм сэтгэхгүй төлөвшөл бий болчиход байна шүү дээ. Энэ бол ерөөсөө сүүлийн энэ 20 хэдэн жилийн боловсролын тогтолцооны том гажууд л Улсын төсөөс төлөөлөгөө төрийн дээд ихтэй сургуульд мөнгө өгч л байгаа шүү. Нөгөө тэгвэр яашил цэцэрлэгийн сургууль цэцэрлэгийн багш нарыг хоёрдогт яашил цэцэрлэгийн одоо асрагч багш нарыг бэлдэх ямар тогтолцоо байна? Эн чин бүр байхгүй болчихсон юм шиг санагдаад байна. Тэгэхэд нөгөө тэгвэр энэ мэсүүтээр яашил цэцэрлэгийн асрагч багш нарыг бэлддэг ийм ангийг бий болгож болдгүй юм уу? Тэр яашил цэцэрлэгийн сургуулийг тодорхой хэмжээнд бас нэг боловсрол эзэмссэн бэлтгэсэн хүнээр бас хүүхдүүдтэй харьцуулах нь байна. Дээр нь яашил цэцэрлэгийн сургуулийн асрагч багшийг бэлдэж байгаа багшаар бэлтгэсэн хүн чинь өөрөө амьдрал дээрээ бас хүүхдээ зөв хүмүүжүүлэхэд энэ хүмүүс маань хэрэгтэй. Сүүлийн 20 хэдэн жилд бид хүүхд залуучуудаа төлөвшүүлж чадсангүй гэдгийг бүгдээрээ ярьж байгаа. Тэгвэл энийг нь төлөвшүүлэхин тулд эцэг их энэ залуучууд залуу хойч ирээдүй аав ээжийн бэлтгэхийн тулд бид өөрсдөө яаж сэтгэлээс нь анхаармаар байна шүү дээ гэдгийг хэлэх гээд байна л да. Тэгэхээр Батсүр сайдаас яаж сэтгэлгийн асрагч багш нарыг яаж бэлтгэх юм бэ? За нэмхүү 1 минута нэмж яах вэ? За бэлтгэж байгаа 1 минут нэмж. Хүүхдүүдийг тэд улсын ихтэй сургуульд тодорхой шалгуураар үнгүү одоо сургах ийм нөхцөлийг бүрдүүлэх талаар тодорхой бас байгаа юу гэдгийг бас лавламаар байна. Боломж бий юу гэдгийг. За Батсүр гэж. Батсүр сайд. За бэлэгт гишүүний асуултанд хариулъя. Энэ яшлын тогтолцоо бол Монгол улсад өөрчлөгдөд бас нэлээ олон жил болж байна. Ер нь хүүхд 2 нас хүртлээ яг эцэг эхийн гар дээр дуусч боожих ёстой гэдэг ийм тогтолцоонд бол үндсэндээ шилжсэн. Тусгай 10 дугаар яшил гэдэг тэнд нэг тийм яшил үйл ажиллагаа явуулж байгаа. За хангалттай
төлбөр авж байгаа гэж яг ха ихтэй сургуулиуд төлбөртэй сургалт явж байгаа. За үнийг тогтолцооны хувьд өөрчлөлт хууль өөрчлөгдөд энэ их хурлаас шийдвэр гарах юм бол улс төрийн болон бусад шийдвэр гарах юм бол ихтэй сургуулиудыг төлбөргүй зохион байгуулж болох бах. А зүгээр одоогор бол бид манай засгийн газраас сургалтын төлбөрийн дарамтгүй одоо суралцуулах асуудлыг шийдвэрлж сургалтын зээлийн сан байгуулсан. За энэ зээлийн сан бол бас яг хаа сая нөгөө хичээлийн шинэ жил эхэлцсэний дараагаар хүмүүс суралцагчид маань дийлэнх нь сургалтынхаа төлбөрийг шийдсэний дараагаар эхэлсэн учраас бас одоо нэлээд удаашралтай нэгдүгээр та хоёрдугаар банк санхүүгийн системийн өөрийнх нь дотоод үйл ажиллагаа мөрддөг хууль журмынх нь хүрээнд бас зарим зохицуултыг шаардлага интерес шалтгаалаад бас жоохон 5 саяас баг одоо зээл авсан нөхцөлд бол ямар нэгэн барьцаагүй шийдэж байгаа. А зүгээр ганц яг ганц суралцагч биш бас нэг батлан даарч даагч завхар байх хэрэгтэй гэдэг тийм зээлийн тогтолцоо энэ Монгол банкны хууль журманд банк санхүүгийн системд мөрдөд юм байлээ. Тэгээд тэрнийгаа бол энэ банк санхүүгийн байгууллагууд одоогоор бол нэг 6 банкны байгууллага ихтэй сургуулиудтай боловсролын зээлийн сантай гэрээ байгуулад зээл олох ажлыг зохион байгуулад явж байгаа. А цаашдаа дараагийн одоо сургалтын семестр эхлэхэд бол бас зээл авах сонирхолтой хүмүүс нэмэгдэж за зүгээр бас зээл авч чадаагүй өөрөөр хэлбэл тэр банкны шаардж байгаа юмнуудыг бүрдүүлж чадаагүй тийм тохиолдлууд бол мэрсэр гарч байгаа. Энэ дээр бид нар банк за мөн одоо манай зээлийн сан за ихтэй сургуулийн удирдлага гурвалсан уулзалт хийж а банкны энэ зарим одоо зүйл заалтаа зөөлрүүлэх энэ төр асуудал дээр журмандаа нийцүүлэх асуудал дээр бид бас нэлээд арга хэмжээ аваад ярилцж байгаа. Энэ тал дээр бас ахис төвшил гаргах бодолтой байна. Зөвхөн банк өөрөө бүх эрсдлийг хүлээж байгаа учраас банкны тэр одоо тавьж байгаа зарим шаардлагууд нь бол Монгол банк Арджаныхаа банкнд тавьдаг шаардлага, Арджаны банк зээлдэгчтэй тавьдаг зарим шаардлагууд нь бол бас үгүйсэх аргагүй ийм асуудлууд бол бас байгаа. Цаашдаа зүгээр одоо бодлого шийдвэр гарах юм бол ихтэй сургуулиуд төлбөргүй болох боломж нөхцөлөө бий. Гэхдээ энийг Монгол улсын эдийн засаг ихтэй сургуулиудаа шууд одоо төсвөө санхүүжүүлэх шаардлага гарах баха. Өнөөдөр санхүү эдийн засгийн хувьд бол бас ийм боломж бол бас жоохон таарахан байна. За. Энэ цэцэрлэгийн багш нарыг бэлтгэж байгаа цогцолцоо манай төрийн мэдлийн боловсролын их сургууль дээр бол цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролын багшийг бэлтгэж байгаа. За бусад ер нь бол улсын хэмжээнд 17 одоо сургуулаар сургуулийн өмнөх боловсролын одоо багш нарыг бэлтгэж байгаа. 17 сургуулийн бол 90 гаруй хувь нь бол хувийн хэвчлийн сургуулиуд байгаа. За боловсролын их сургуулийн нэг салбар сургууль дээр бол сургуулийн өмнөх боловсролын багш нарыг бэлтгэж байгаа. Энэ дээр бол бид бас сургуулийн өмнөх боловсролын багшийг бэлтгэх асуудал дээр. За, өчрөлөгшөө.